И. Яава. Тонж. Одоо байхгүй мó? Yes. За, та нар биднийг санасан уу? Бид нар та нарыг саналаа. Энэ удаагийн бичлэгээрээ Минжээ өмнөх бичлэг дээр надаа нөө бага эмэгтэйчүүд харуулсан шүү дээ. Охидууд харуулсан. Тийм болохоор би энэ удаад би эргүүлээд Минжээд эрэгтэйчүүд харуулах болно. Тэгээ хэдүүлээ Минжээгийн ер нь яг ямар төрлийн залуу сонирхдог гэдгийг мэдэж авцгаая. За, шууд эхлэв. За, өөрөө онгойлго. Ахаа. Энэ гэдгийг нь л мэдэж байгаа сте, тий. Мэднэ. За. Жүжигчин. Одоо бүр одоо болоод байгаа. Эби гэдэг юм уу? Энэ ах биш үү? За. Пүгшин юм биш. Тэр нас нь ямар хамаатай юм зэрэг. Одоо би сонирхохгүй шүү дээ ахыг бол. За. Нас нь жоохон хөгшин болохоор сонирхохгүй. Гэхдээ гоё жүжигч. Тэг гоё жүжигч Монгол дээр гоё хоолойтой, гоё нүүрний царайтай. Үсээ ургуулсан ч бас аягүй гоё зэв харагдаж байгаа. Тий. Окей. Тэгэхээр одоо байгааг тоохгүй, sorry. Гэхдээ чи одоо keep хийхээс өөр аргагүй шүү дээ эхний үе юм чи. Skip ээ, шууд skip. За, skip, за эргэл дараагийнх нь нэг. И. Юу гэсэн үг юм бэ, чи ямар муухай. Чочоод байгаа юм шиг. Би дургүй. Үгүй, дургүй ч гэж амьдрал дээрээ би мэдэхгүй л те. Ямар зан араншинтай юм. Гэхдээ сошиал дээр янз бүрийн тийм нөгөө нэг viral видеонууд нь байдаг байсан. Тэгээд би тэрэнд нь жоохон дургүй. Дургүй. Тэгээ keep юм, keep юм уу, skip юм хэлээд явал. Keep ээ, skip, skip. Гэхдээ аягүй мундаг спортч юм бэл. Тэгээ мундаг шүү дээ. Аягүй сайн юм л. Жинхэнэ спортонд аймар юм билээ. Тий. Тийм, тэгээд бусдаараа би бол сайн мэдэхгүй. Окей. За. Тэгэхээр skip. Монголын ангуучлаа байд юм билээ. Йоо. Ангуучиг одоо skip-лээ, би одоо охидууд харуулах хэрэгтэй. За, тэгвэл эргүүлээд дараагийнхаа залууг хараа. Яасан бэ? Яагаад инээгээд байгаа юм болгоод бэ? Шал инээдтэй хүмүүс сонгоод ах чи. Яа тэ. За, Сережа биш үү? Тийм. Би Сережагийн нэг л дуу мэднэ. Нөгөө нэг ямар дуу билээ? Миний ямар. Ока дээр дуулдаг тэр л дууг мэднэ. За. Би тэрнээс бус дууныг мэдэхгүй. Тэгээ нэг хэсэг Монголд бас аймар од болсон тийм чинь. Тэгээ намайг яг 22 онд Монголд ажиллаж байхад байгууллагын шинэ жил болгон дээр энэ залуу байсан заяа. Тийм. Тэгээд яг гоё дуулдгийн байлээ. Тэгээд энэ ахын талаар би бас сайн мэдэхгүй байна. Аа, гаднаасаа хараад дурлах уу гэвэл үгүй. Яа чим. За. Яагаад чи юм яа? Юу гэсэн үг юм бэ? Яагаад чи юм нөө? Гэтэ гоё яхаа гоё гоё дуулдаг. За. Rocket Bay. Rocket Bay бол миний type-ны залуу биш. За. Гэхдээ айгүй мундаг дуучин, айгүй мундаг дуу зохиолч гэх юм уу? Айгүй мундаг шүүгч. Obviously монголчууд дээр айгүй гоё шүүсэн. Тэгээд бас би айгүй мундаг аав гэж бодоод байгаа. Тий. Rocket Family гэдэг эд нар чинь гоё влог хийдэг шүү дээ. Тэгдэг шүү дээ. Тийм, тэгээ хоёр хүүхэдтэйгээ тоглож байгаа, моглож байгаа. Тэгээ эхнэртэйгээ хүүхдээ өсгөж байгаа айгүй гоё таалагддаг. Дуунууд нь аймар тийм dark мөртлөө амьдрал дээр айгүй хөөрхөн аав юм шиг л. Тий. Гэхдээ бол миний type. Тийм. Энэ юу угаасаа дуун дээр гаргаж байгаа юм чинь дүр бүтээж байгаа шүү дээ. Тийм. No юм уу? Skip юм уу? Чи нэг ч хүн keep хийхгүй тэгээ яваалах юм уу? Чиний аймар хурдан дуусах гээд байгаа юм шиг санагдаад. За, явуул явуул. Үгүй чи яаж харсан юм уу нэ? Харсан, Gremix байна. Gremix ч бол юм мундаг YouTuber, мундаг gamer гэж байгаа тий. Тэгээ би угаасаа gamer-т нэг дуртай биш ээ. Gamer хүмүүс нэг их сонирхол байдаггүй. Дээрээс нь хөөрхөн л байна л та. Гэхдээ яа миний type биш. Одоо доор комментээр одоо fan үүд надад хаална шүү дээ. Чи манай ахыг яаж байгаа юм бэ? Яг тэгээ Gremix ч гэсэн одоо байхгүй шүү дээ. За, эргээ. Анх хоёр. No. Би ядаж юу хийдгийг мэдэх юм уус. Мэднэ. За. Энэ чинь анх жүжигчин байсан тий? Хөтлөгч жүжигчин тий, ер нь бол юун зэрэг. Тэгээд аягүй мундаг хөтөлдөг тийм ээ. Централ ТV-ийн захирал нь. Тийм. Хамаагүй тий. Хамаагүй. За, дараагийн. Чи эхнэртэй ёо хүүхэдтэй. Би чи надад ч гэсэн бүр жирэмсэн зураг харуулсан өдөх юм дээр. Гэхдээ бол миний type-ны залуу биш ээ. За, окей. Next. Оо. Үу яа чи 50 50 50. Би гац шалан зураг гараад ирсэн биш. За, та хоёр бол дажгүй. Гэхдээ жоохон baby face юм санагдаад байдаг. Гэхдээ юу гоё жүжигчин. Fantastic Production хамгийн залуу жүжигчин лөө. Тийм баха. Хамгийн дүүн ахаа л гэдэг. Тийм, хамгийн дүүн тий. Надад бол таалагдж байгаа. Окей. Тийм, keep. Keep. Йоо яа, анхныхаа үнэ. Йоо, бүгднгээ skip л явчихсан юм шиг санс бол. Окей. За, одоо ирвэл keep. Fantastic Production-ы жүжигчин. Ер нь бол дандаа нэг юм гоё залуугийн дүр тоглодог шүү дээ. Аягүй гоё мундаг залуугийн дүр тоглодог. Нүү нэг 47 37 ямар точк байлаа. тэрэн дээр 37 дугаар точк тийм. Тэрэн дээр бас аягүй хөөрхөн дүр бүтээсэн тий. Би аягүй гоё гоё зургнуудыг сонгосон байгаас. Ер нь бол аль болох тий. За, окей, дараагийн. Яава. Яава. No, thank you. Яава. Яагаад? Мэдэхгүй. Яа, надад Түшгийн fan үүд sorry, sorry, уучлаарай. За, уучлаарай, даалаа шүү дээ. Алууллаа одоо, алуулна одоо, өнгөрсөн. Гэхдээ skip. Яагаад skip вэ? Надад эрэгтэй хүний хоол аягүй чухал байдаг. Тэгээ Түшгийн хоол нь. Түшгийн хоолой жоохон юу санагддаг аа. Жоохон нарийн юм шиг санагддаг. Аа. Окей. Гоё боргиол хоолойтой эрэгтэй байг өдөртэй. За, окей. Окей, ойлголоо. За, дараагийнх. Юу вэ? Чи Монгол хүн тайван штэ. Яа тий? Юу? Дэвид Бекхэм уу? Тий. Аймар зургийг сонгосон. Дэвид Бекхэм ах штэ. Гоё гоё. Хөлбөмбөгийн багийн эзэмшигч. Майамигийн. Мэднэ. Алдартай хөлбөмбөгч Spice Girls-ийн эхнэр. Юу н аймар арчаатай ах тий. Ер нь арчаатай байж ийм гоё үүрэг авч явж байгаа. Одоо ч бараг 50 хэд мэттэй. Тий, аймар гоё арчаатай гэр бүлтэй ч аягүй сайн гэсэн. Тий. Гэхдээ би гадаад хүнийг keep лэхгүй яах вэ? Од баяруу одоо энэ Дэвид Бекхэм бол гэдэг шин. За, Дэвид Бекхэм. Од баяр бай бай. Бай бай. Окей. Дэвид Бекхэм гоё штэ. За, юунд нь болоод? Царайлаг. За. Царайлаг уу царайлаг. Дээрээс нь гоё British accentтэй. А, British accent чамд таалагддаг юм тий. Таалагддаг. Окей. All right, all right. Тэгээ дээрээс нь энэ ах чинь бас гоё биетэй. За. Гоё хөдөлмөрч, спортчин гэр бүлдээ аягүй гоё хоол хийж өгдөг юм байна. Тийм билээ тий. Тийм. Дандаа хоол хийдэг. Эхнэрийнх нь story дээр дандаа нөхөр нь хоол хийдэг юм байна. Би чамд гэхдээ бас гоё хоол хийж өгдөг үстэй. Хийхээр гоё хийж өгнө. За, намаа март, намаа март. За, дараагийн юм. Гоё юмтай. За, тэгээд Beck make keep. Beck make keep билээ. Окей. За, дараагийн хүн болохыг харцгаая. Дуу нь гоё ихтэй нөө би ийм рэпер мэпер залуу сонирхдаггүй. За, окей. Шууд skip. Skip. За. Яна. Ээж намайг skip лээд. Би чамайг ингэж хэлнэ гэж мэдээд за юу. Аха. Өөр нэг зургийг бэлдсэн. Дараагийн зургийг хар. Залуугийнхын зургийг хар за юу ядаж. Sorry, Жавхлангийн fan уудаа. Тэгээд энэ үед бол ид мандчихсан аймар дуучин байсан. Надад таалагддаг. За, энэ зүгээр prank хийсэн юм. За, дараагийн үед. Давай ташаа. Тий, давай ташаа. За, давай ташаа юуны түрүүнд авах юм? Харж ирсэн юм чи амар тий. Үгүй тэгтээ авах юм. За. Харж ирсэн штэ. Юун дээр ирж уулаа эзтэй. А, Монголд байхад. Playtime дээр. Оо, нэр идэв шүү дээ. Тийм. Намхан юм билээ. Окей. Намхан залуу бас таалагдахгүй юм. Өө. Надаас өндөр. Окей. Байх хэвээр. Чамаас бол өндөр байлгүй. No. No, чамаас намхан юм уу? Надтай ч байх. Окей. Гэж би бодож байна. Тэгээ чамтай ч хэцүү байсан ч хамаагүй юм. Хамаагүй. Чамаас өндөр л байх хэвээр. Өндөр байх хэвээр. Дээрэс нь гоё дуулдаг. Гоё. Гэхдээ нэг миний тийм type ны бол биш байна. Окей. За. Я. Пи. Biggie. Нөгөө нэг нөгөө dance crew байдаг шүү дээ Монголын. Тийм. No. Яагаад нөө? Царайны type нь бол надад биш. Гэхдээ аюу гоё гүйцэлтэй шүү дээ. Гоё гүйцэлтэй. Гоё залуу. Гоё бие мэтээ. Тэгэхдээ нөө. Яа. Царай нь. Аа, окей. Царайндаа л жоохон baby face юм шиг санагдаад байдаг. Өө юу би Biggie яахлаар baby face. Ийм эгдүүтэй царайтай юм шиг санагддаг ш надад. Тийм үү? Тийм, инээж миний хэрэг. Энэ зурган дээр тэгж харагдахгүй л уус. Энэ зурган дээрээ яг хуу үс мүсээ шүлжээд ийм хип хоп те style харагдаж байна л та. Гэхдээ л no. No юм. Окей. За дараагийн. Яа, чи зөндөө сонгосон биз? So no. No. Шууд уу? Яагаад энэ чинь аюу өндөр залуу шүү дээ. Тийм, өндөр спортлог мундаг. Мэдэхгүй. Би ийм аймар ийм Юу гэсэн? Тийм хүн гэж ямар Энэ аймар юу ах аа? Нөгөө спортын хүн юм чи аймар юм юу ах? Юу гэдэг билээ? Сагсуу. Сагсуу биш. Ийм юу л ах гэж би гаднаас нь дүгнээ. Юу хүн монголоор? Юу гэсэн юм? Одоо жоохон тийм тий нэг жоохон тийм октод чи юм гоё юм халамжтай хүнд гоё дуртай штэ. Тэнгүүд энэ гаднаас нараа юм ширүүн. Ширүүн. Үгүй, гаднаас нь ширүүн ч гэсэн ингээ яг ингээд таньж мэдсэн чинь ингээ аймар зөөлөн дулаахан юм гоё залуу байлаа. Юу гэхдээ одоо танихгүй юм чи тэгэл л. За. Гэхдээ гадна байдлаас нь одоо ингээ чи өндөр мөндрийг харлаа шүү дээ. Тийм үл яах? Гоё. Гоё юу? Keep үү? No. Хэн дээр чи тогтлоо? Beckham. Beckham дээр л яваад байл. За дараа. Хийд байгаа үе дуусчлаа. Мэдэхгүй. И. Яа. Чи яаж байгаа юм бэ бүхэл бүтэн юм ч тоо Монголын Монгол бүхийн юу бүх эмэгтэйчүүд нэр нүр явж байгаа чинь тий. Орхонбаяр авраг. No. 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 Айгүй өндөр залуу штэ. Би бүх хүн сонирхдаггүй. За. За тэгээс дуучлал. Монголчуудаа sorry sorry. За дараагийнх нь өөр арта. Монголиа. Аа. Майк. Сагс чинь. Америкт юу сагс тоглож байгаа. Өндөр. Аймар өндөр. Тийм, ер нь. No. No? Pourquoi? Мм. Зүгээр л но. За дараагийнх нь өөр арта. Гэтэ л би аавтай нь уулзж байсан ч жоохон байх та. Тийм үү? Яаж явж байгаад? Манай ахын ажлаар. Тийм үү? Нэвтрүүлэг явж байгаа. Тэгээд аавын нөгөө нэг юу яах болоод. За. Нэвтрүүлэгтээ орох болоод тэрнээс өмнө уулзаад тэгээд уулзч бүр аймар өндөр ах. Одоо яг тэд тэр ах шиг чинь л өндөр гэсэн үг шүү дээ. Улаан хослолтой би бүр аймар санд бүр аймар би бүр ямар өндөр юм бэ гэж харж ирсэн шүү дээ. Одоо тэр үед харж ирсэн тэр ахаас ч одоо би бараг илүү өндөр шүү дээ. Тэр арай л өндөр юм байдаг. Тэг за. Гэтэ спорт ч юм болохоор аймар хэцүү. Яа. 24 цаг спорт шүү дээ. Үгүй энэ чинь бас найз охиндоо цаг маг гаргаал болоо л байх шүү дээ. Тийм л дээ. Гэтэ бас спорт ч үүнийг гэр бүлээ нэгдэх бол хэцүү л дээ. Гэтэ гоё. Баян гоё спортыг үзэл, баян гоё эрүүл нөгөө нэг хэв маягийн байдалтай тэ эрүүл хооллол гоё гоё л доо. Гэтэ л но. Аа. Надаас дүү ах юм бас тий. Бас Бараг чицүү баха. Чицүү гэж үү? Чицүү бах. Жоохон биш үү? Биш. Надад чицүү бах. Би бас дүү хүн сонирхдаггүй байх шүү. Окей. За. Дүү хүн сонирхдаггүй байх шүү. За идрээ штэ аймар мундаг ухаантай. Тий. Айгуу гоё саркастай, миний инээдтэй. Гэхдээ нөө. Бас уу? Бас. Йоо. За. Тэгээ юу таалагдахгүй? Зүгээр л миний type биш. Миний ингээд шууд хараад ингээд сонирхох залуу төрөл биш. Окей. За. Дээрээс нь хоолой нь ч гэсэн тэр. Бас уу? Бас Чи хоолойнд тэгж аймар ачаал өгдөг. Үгүй штэ. Аа. Аймар гоё залуу гож гэж хэцүү үстэй. Тэгэхээр чи эмэгтэй хүн хоолой сонсдог байхгүй юу? Аа, за. Мэдэхгүй би л хоолой айгуу сайн сонсдог. За. Би чамтай танилцж байхад ч хоолой гэж сонсоод байдаг. Тийм. Хоолойнд нь л болсон юм уу те? Айгуу гоё хоолойтой. За. Ярьж барьж байгаа. Үу баяраа. За баяраа хэвлээ. За шууд. Шууд. За. Би багасаа крашладаг байсан. Аа. Худлаа яриад чи ТМК-гийн крашладаг байсан гэж. Үгүй ТМК тэр чи арай улаан хацтай арай туранхай ах байсан. Аа. Энэ ах бас baby face-тэй улаан хацартай байсан л даа. За. Гэхдээ хэцүү анги манги дээр бас гоё л харагддаг байсан. За. Тэгээ Boom Town байхдаа ч гэсэн айгуу гоё харагддаг байсан. За. Гоё гоё дуутай. Энд ч нөгөө нэг эдгээр ч айгуу гоё дуутай шүү дээ. Охин чи яасан яасан гэдэг. Тий. Аа. Тий. Тэгээд сүүлд бас энэ чинь юу фантастикт ороод үс мөсөө ургуулаа, сахал махлаа ургуулаа тий. Ахын дүрд ороод тий. Аа. Айгуу гоё гоё харагдсан шүү дээ. Тэр нөгөө нэг бүр бюро билүү бүр билүү. Тий. Тэрний сэтгүүлийн cover дээр гарсан зураг мураг. Велин дээр үү? Тийм, Велин дээр гарсан тий. Тэднийх чинь бюрогийнх шүү дээ. Билүү юу лээ? Би чи юу Велин юу гаргасан компани бол юу бюро. Гэхдээ сэтгүүлийнх нь нэр нь болохоор Велин. Тийм байх. Тий. Гоё жүжигч. Окей. Тий. За өсөө ургуултаа гэдэг. Тэрнээс ургачихсан л шүү дээ. Но. Шууд уу? Ярих юм байхгүй юм. Тэгтээ штэ тий. Айгуу ухаантай тий. Хоёулаа нөгөө тэнгисийн эрэг дээрхийг үзээд Тий. ер нь айгуу оюунлаг ухаантай залуу байна даа гэж дүгнсэн тий. Тийм шүү дээ. Тийм. Тэгтээ л нөө. Окей. Итгэхгүй. <laughs> Тэр итгэхгүй байгаа гэж. За. Гэтэ айгуу өндөр юм шиг үлээ шүү. Мэдэхгүй. Яг амьдрал дээр нь харж байгаа болохоор яг мэдэхгүй байна. Яг тэгсэн тэгтээ бол өндөр ах уу. Гэтэ Мокагоос өндөр гэдэг чинь өндөр. Монголын дунджаас бол өндөр л. Тийм. Тий. Но. Ийм гоё туранхай залуу байсан байна. Йоо. Тэгсэн чи одоо ярьсан. Яг жоохон л чи нэмсэн. Бада. Никол Кипл шүү дээ. Шууд. Кипл аймар гоё хоолойтой залуу. Аймар гоё хуруутай. Гоё надаас гоё тэгшхэн гар мартай. За баярлалаа өөр. Айгуу ухаантай. Аймар гоё гоё юм ярьдаг байсан. <laughs> Одоо ярих байлцсан юм. Сонирхолтой юм ярьж намайг эргүүлдэг байсан. <laughs> Тэ. Тэгээд бас царайлгаа нүд хөмсөг байна уу байна. За. Тий. Айгуу гоё дуулдаг. За баярлалаа. Тий. Би анх сонсч бүр шоконд орчихсон. Аа. Төгөлдөр нөгөө нэг ярьчих уу би. Яриа. Юу ярих гэдэг? Яа нөгөө Монголд бид нэг гэрийнхэнтэй караоке орсон байхгүй юу? Тэгсэн чинь нэг ямар дуу дууллаа чи нэг дээр үеийн дуу дуулсан. Чануу нэр. Тийм байсан юм. Дээр үеийн дуу дуулсан байхгүй юу? Тэгээ төгөлдөр бол миний хажууд суугаад дуулаад байгаа шүү дээ. Тэгсэн чинь би бүр ингээ гайхаад төгөлдрөөс гараад байгаа бол ингээ доороос нь бүр ингээ төгөлдөрлөө ойртой ингээ сонсоод байсан. Тэгээд би яг тэр үед яг дуулдаг юм байна гэж чамд мэдсэн. Тэгээ манай угаасаа аавын аав өвөө чинь тийм ардын одоо тийм цэргийн армийн дуучин хүмүүс байхгүй. Тэгээ тийм ардын дуу муу дуулдаг ерөнхийдөө хоолой сайтай дуучин хүмүүс. Тийм болохоор би тийм хип хоп, мип хоп, рэпер мэпер сонирхдог байгаа. Тэгэхээр дууг нь бол сонсдог тий. Дууг нь бол сонсдог шүү дээ. Улаан фэн гэхдээ сонирхдоггүй. За окей. Би тэгтээ яасан байгаа сте ингээд айгу олон төрлийн салбараас олон хүмүүсийг чирж ирсэн байгаа сте тий. Тэгээ яг тунж өрсөн үйлдсэн нь бол одоо фантастикийн баяр ах. Тий. Тунж тунж. Одоо байхгүй мó? Одоо ингэж бодоо шүү дээ. Би хэлээ ээж надтай аймар хэцүү шүү гэж. Би аягүй олон хүмүүс аймар олон хүмүүсийг сонгосон шүү дээ. Тийм юм лээ. Тэгэхээр би бас өөр хүмүүс хүлээж лээ. Ямар хүмүүс хүлээж байсан? Өөр залуу байх хүн. Өө мэдэхгүй одоо аймар хэцүү юм байна. Гэхдээ ингээ хүн юу олж ингээд сонгоно гэдэг чинь. Аягүй олон залуучууд байгаа л даа. Гэхдээ ингээл нөө Instagram-аас ороод хайнгуут чинь яг ингээд толгой эргэчтэй байна яг ингээ ямар хүмүүсийг сонгох. Би тэгээ ингээд зөвхөн Instagram-ын од биш ингээд аягүй олон салбар дээр ингээд явдаг хүмүүсийг сонгомоор байсан байхгүй. Тий. Тэгээд тэрэн дундаас одоо чиний яг ямар юмд ингээд илүү сонирхолтой юм гэдгийг чинь харж байгаа байхгүй юу. Тэгэнгүүт чи одоо чинь юм гоё хоолойтой залуу дуртай байна. Тэгээд <laughs> урт үстэй бол бас тий жоох юм урт үстэй нөө нэг юм жоох эрэгтэйлэг юм жоохон тестостерон маскулин тийм залуучууд сонирхолтой юм байна гэдгийг нь бол ойлгож авлаа. Тий. Тэгээд чи энд хэнийг оруулаагүй шүү дээ. Хэнийг? Гадаадаас нөгөө Том Холландыг оруулаагүй. Өө Том Холланд хийх үү? За Том Холландыг оруулсан. За ингээд зургийг нь оруулаад ирлээ. За Том Холланд байсан бол яах? Тэгээ угаасаа тэгэл скиплэгдэл явах л илүү. Тий. Гэхдээ одоо энэ одоо нөгөө Дэвид Бекхэм тэгээд энэ хоёроос чи Дэвид Бекхэм шүү. Юу Том Холланд 3-аас Том Холланд. Том Холланд окей. Том Холланд бас бэби царайтай л та. Гэхдээ би хувь хүнийг бас мэдэхгүй л дээ. За. Гэхдээ нөө янз бүрийн ярилцлага марилцлага өгөөл нөө янз бүрийн юм жижиг сажиг видеонууд нь явдсан штэ. Тэрэн дээр аймар тийм гоё юм софт хүн шиг санагддаг. Аймар тийм зөөлөн тэгээд хайртай хүнээс хамгаалах. Зэндаа яг одоо бүр бие хамгаалагч нам. Өө тийм үү? Тийм. Өө гэхдээ Том Холланд чинь намхан биш үү? Намхан л та. Гэтэ Том Холланд бол хөөрхөн шүү. За. Тэгээд өөрийгөө бараг од гэдгээ мартаад Зендаяг хамгаалан яваад байвал явах. Янз бүрийн нөгөө нэг ивэт мэвэтэн тэр бараг нөгөө нэг фануудтай зуг зогссон Зендаягийн зургийг дарсан юм гэж. Угаасаа тэр нөгөө киноныхаа карьерийг болио юм билээ гэдэг байгаа биш үү? Тэр юм мэдэхгүй. Тэр тоглож байсан кинонууд нь ч гэсэн аягүй хөөрхөн Spider-Man. Тий. Окей. За тэгвэл ер нь гадаадаас бол Том Холланд, Монголоос бол Фантастикийн Баяраа юм уу те? Чи өөр хүн бас оруулаагүй. Ямар? Төмөрбаатар гэдэг. Төмөрбаатар гэж юм. Зурагч. Аймар зэм. Аа? Тий. Би энийг ч одоо яаж мэдэх вэ? Чи ч мэдэхгүй л тий. Гэтэ аймар гоё зураг дардаг. Би бүр дээр үеэс болдог байсан. За тэгвэл одоо энэ одоо хамгийн сүүлийн юм гэж за орчлоо. Тэгвэл яах вэ? Keep. А Баярагийн оронд уу? Тий. Шууд уу? Тий. Оо алаа хийц. Айгуу авьяастай. Яа нөгөө тэр нөгөө мундаг ютуберүүдийнх нь одоо фанууд намайг барьж авлаа. Тийм шүү дээ. Өнгөрсөн. Гачиг хөшөө юм байж комментаар аймар бичдэг тий. Тий. За яадаг ч байсан Минжид би аль болох чадхаараа одоо ингээд салбар салбараас ингээд мундаг хүмүүс ингээд гаргаж ирэх гэж хичээсэн за юу. Тэгээд оруулаагүй хүмүүс байх юм бол уучлаарай. Тэгээд яадаг ч байсан тунж үлдсэн хүн тэгвэл одоо зурагч Төмөрбаатар юм байна шүү дээ. Тий. Окей. Төгөлдрийнхоос бол юм хэн Баяр ах. Тэгээ өөрийнх нь хүсэлтээр Төмөрбаатар зурагч. Өөрөө ухаж гаргаж ирлээ. За. Тэгээ бусдууд нь ёстой sorry fan мэнүүд нь бол битээтэй дайраад байгаа. Яг тэ би өөр өөр төрлийн сонирхдог л үсттэй тий. Bye bye. Окей, bye. Дараагийнхаа бичлэгээр уулзтлаа. Түр баяртай. Дараагийн бичлэгээр бид хоёр Францад очсон байх болно. Парис. Парист байх болно. Тэгээд Парисын влогууд орж ирнэ шүү. Лайк дараад коммент бичихээ битгий мартаарай. Тэгээ гоё гоё сэтгэгдлүүдийг унших аюу гоё байдаг шүү. Subscribe дараагүй бол subscribe дарахаа бас битгий мартаарай. Тэгээд үзсэнд баярлалаа. Bye.